Одоо энэ бүхэл сошиал платформуд цаашаа хөгжөөл явна. Зохицуулт хэрэгтэй юу гэвэл хэрэгтэй. А зохицуулт огт байхгүй юу гэж бас хэлж болохгүй. Иргэд төр засгаа шүүмжлэх, хин одон нэгний буруутаа үйлдлийг шүүмжлэх бүрэн эрхтэй, тэр нь нээлттэй байх ёстой. Гагцхуу. Бодит өөрийнхөө дүр төрхөөрөл байх ёстой. Энэ дээр ямар асуудал яригдаад байгаа вэ гэхээр компани гэрчлэгийг хуурамчаар хийх, сургууль төгссөн дипломыг хуурамчаар хийх, эсвэл одоо өөрийнхөө пассвортыг, гадаад пассвортыг хуурамчаар хийх бол тэр төргүй хууль бус шүү дээ. Troll account гэдэг чинь бол яг л энэ л бохгүй юу? Хүнээс өөр өөрөөс нь өөр хуурамч хүн үүсгээд хүнд оромжлоод байгаа асуудал яригдаад байгаа шүү дээ. Тэгэхээр бид нэр энийг зохицуулахдаа нэг хүний эрх нөгөө хүний эрхэн дээр очиж одоо зогсдог энэ эрх зүйн зарчим, арчлын зарчим дээрээ л суурилал бодит хүмүүс өөрсдөө ороод шүүмжилнү, оромжилнү энийг ирээл одоо явж яхан нийтдээ болох зохицуултыг л хийх ёстой юм байна л л. Энэ асуудал зөвхөн манай асуудал болоод байгаа биш, дэлхийд даяар л байж байгаа. Сайн энэ зарим гишүүд хэлж байна. Германд ч тэр, Японд ч тэр, Европын албанд ч тэр яригдчихээн. Одоо Америкт ч гэсэн ид яригдчихээн. Өмнөх сонгуулийнх нь үйл ажиллагаанд оролцсон ч нөлөөлсөн асуудал судлагдаад явж л байна шүү дээ. Тэгэхээр энэ бид нар нэг тийм шин юмтай дэлхийгээс одоо онцгойроод л одоо манай Ганбат гишүүний яриад байгаа шиг коммунист аргаар тэмцэх гээд байгаа юм ерөөсөө баахгүй л дээ. Эндээс магадгүй давуу тал олж хин нэгний гутаад оромжилж улс төрийн давуу тал, эрх мэдлийн давуу тал, онооны давуу тал олдох хүмүүсд бол бас их том зэвсэг юм шиг байна. Тэгээ энийг хамгаалж үлдэхин төлөө дэвшил давшцгааж явах шиг байна зарим нь. Энийгээ бол бас хүмүүс харж ялгас салгаж байгаа хөө. Тэгэхээр энэ хуулийг одоо энэ байгаа хэлбэрээр нь бол одоо төр бүрэн хэмжээнд хянахч гэдэг юм уу? Ийм зохицуултыг бол оруулах нь мэдээж буруу. А зүгээр иргэд хүн өөрөө яг бодит төр төрхөөрөө ороод төр засгаа шүүмжилнү, улс төрчөө шүүмжилнү, дарга нараа шүүмжилнү, эсвэл хүн гүтгэнү тэр бол хамаагүй байхгүй. Тэгээ тэр одоо хүн гүтгэх хуурамч бичиг баримт бүрдүүлэгч тэртээ тэргүй хуулийн зохицуулттай учраас тэр зохицуултуудаараа шийдэгдээд явдаг энэ орчныг нь бүрдүүлчихэд болох юм байна. Ер нь бусад улс орнууд яг ингэж шийдээд явж байгаа. Тэгээд энэ хуулийг дахид зас залруулж оруулж ирээд зайлшгүй зохицуулах шаардлагатай байгаа. Олон улсын жишгтэн тааруулаад хүний эрхийг зөрчихгүйгээр дахиж бид нар энийг хийхгүй бол одоо энэ хүүхдүүд дээр болж байгаа, залуучууд дээр болж байгаа энэ цахим гэмт эргүүд, тоглоом, цахим тоглоомууд бол бас ядуурулж шít. Хүмүүсийг дампууруулж шít. Амиа оролцож шít. Зөндөөл юм сонсогдож байгаа шít. Худлаа биш ихгүй. Сургуулийнхаа хүүхдүүдийг нүүр царай, хувцас сонор нийгмийн гарлаанд оромжилж хэцүү байдал руу оруулж байгаа юм зөндөөл байгаа шít. Бид нар энэ дээр нэх харахгүй царайлаад шудраг мондох хүмүүс болоод дуугаа суугаад байж болохгүй шít. Зүгээр яг л бидний амьдарч байгаа амьдралтаа ижилхэн зэрэгцээ орчин үүссэн энийг зохицуулах ёстой гэдэг энэ зарчмыг л одоо барих хэрэгтэй гэсэн байршил илэрхийлээ. За баярлалаа.